Таван толгой гашуун сухаж чиглэлийн 240 км үргэлжлэх нэгдүгээр зэрэглэлийн төмөр замын эхний 203 км зам газар шурууны ажил дуусч гол замын үеийг 130 км өгсөрчээ. Стратегийн ач холбогдол бүхий тус төмөр замын төслийн ажлыг монгол инженерүүд хийж гүйцэтгэж байгаа бөгөөд одоогөр төсөлд 383 инженер 1368 ажилтан 700 гаруй машин механизм ажиллаж байна. Энэ төмөр замыг 2022 оны 7-р сард ашиглалтанд оруулах юм. Зөвлөгчдөө бид мэдээллийг 5-7 гашин сухат чиглэлийн 240 км үргэлжлэх төмөр замын бүтээн байгуулалтын ажил дээрээс хүргэж байна. Зөвлөгч та бүхэн харж байгаа л яг миний хойд хэсэгт энэ чиглэлийн хил орчмын холболтын хэсэг хүчлийн ажил явагдаж байна. За ер нь бол яг энэ 240 км замын доод бүтцийн ажил дууссан. За дээд бүтцийн ажил 68 уутай явагдаж байна. Төслийн бүтээн байгуулалтын ажил доод бүтцийн ажил энэ нэвэлт техник эдийн засгийн үзлээр тодорхойсон ажлаас бусад ажлууд 100% дууссан. За гол зам дээрээ балласт буюу одоо юуны чулуун давхаргын үеийг бол эхний үеийг бол дивсэд дуусгасан байж байна. За гол зам угсрах ажил бетон дүүргэлтийн ажил 150 км-тэй. За 145 км-т нь бол үе угсраад явж байна. За энэ жилдээ бид нар 82 км-ийн нарийн засвын ажил чиг тохиргоо. За мөн хүнд машин механизм ажиллах боломжийг бүрдүүлэх гээд одоо ажиллаж байна. Бүгд төмөр зам нь Өмнө Говь аймгийн Цогцзи, Баянгов, Хамбоов цумын нутаг дэвсгэрээр 240 км үргэлжлэх бөгөөд 1-р зэрэглийн UIC 60 зам төмөр бүхий уул зургүй 16 гүр 126 хоолой 8 малын гарцтайгаар баригдах юм а. Одоогоор төсөлд 383 инженер техникийн ажилтан 1368 ажилтан 771 машин механизм ажиллаж байна. Таалал хашин сухат чиглэлийн төмөр зам. За энэ төмөр зам үйл ажиллагааны хэвчтэй явагдаж байна. За бид бол өнөөдрийн байдлаар бол 762 тэрбум төгрөгийн санхүүжилт хийчихэд байж байгаа. За ажлын гүйцэтгэл бол ер нь 11 орчим хувиар илүү хөрөлхөн төлөвснөөс илүү давлан биелүүлэгдээд ингээд явж байгаа гэж ойлгож болно. За санхүүжилтийн хөлбөрийг бол бүрэн шийдэгдээд ямар нэгэн байдлаар санхүүжилт гацаагүй ингээд явж байгаа. 5-7 гашин сухатын төмөр замыг 1.3 тэрбум долларын санхүүжилтээр барьж байгаа. Хэрэг ашиглалтад орвол жилдээ 20-28 сая долларыг татвар хэлбэрээр улсын төсөв төлрүүлнэ. Мөн энэ хэмжээний татвараас гадна ашиглалтад орсноос хойш 7.6 жилийн дотор өөрийн өртгөө нөхөндөж үзэж байгаа юм. Эдийн засгийн өргөвчийн хувьд ашиглалтанд орсноор Монгол улсын эдийн засгийг 2.3 тэрбумаар тэлнэ гэдгийг албаны хүмүүс хэлж байна. Эрдэнэс тавталгаа компани ирээдүйд олох нүүс олборлоод олох ашигтэр тулгуурлаад өөрөөр газрын баялгийг урьдчилан борлуулахгүй аптек гэрээгээр төслийн хөрөнгө оруулалтыг 100% шийдэж чадсан. Ийм төсөл энэ бол Монголд анхдагч 1.3 тэрбум доллар үндсэндээ улсын төсвөөс 0% санхүүжилттэй явж байгаа юм төслөө гэж ойлгох хэрэгтэй. Эхний 208 км төмөр замын газар шурууны ажил бүрэн дуусч, эвдрэл гэмтлийн ажил 99.5% явагдаж байна. Мөн хоолойн ажил 97%, дугуйн хоолойн ажил 99%, дөрвөлжин хоолойн ажил 94.9%, мал амьтны гарц 96.5%, гүүрийн ажил 53.5%, нийтдээ 208 км-ийн доод бүтцийн ажил 98.2% явж байгаа бол дээд бүтцийн ажил 63.6% буюу гол замын үеийг 130 км өгсрээд байна. Харин ажилтны тойргийн ажил 9-р сард эхэлж одоогоор газар шурууны ажил 29.2% явагдаж байна. Таван толгой гашуун